Сайн байцгаана уу, хүндэт үзэгчдээ, та бүхэн амралтаа ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Монголын үндэсний олон нийтийн радио телевиз MNB Спорт үзэгч та бүхэндээ энэ удаагийн нэвтрүүлгээ Шведийн Стокгольм хотоос хүргэж байна. Шведийн Стокгольм хотноо Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын 16 дахь удаагийн тэмцээн боллоо. Тэмцээнд Европ тивд улс оронд ажиллаж амьдарч байгаа шилдэг тамирчид 5 насны ангиллаар өрсөлдсөн юм а. Ингээд үзэгч та бүхэн тэмцээний тоймыг хүлээн авч үзнэ үү? Шведийн хаант улс Умард Европт Скандинав ховогт оршдог нийслэл хот Стокгольм. Швед улс нь баруун зүгтээ Норвеги, зүүн хойд зүгтээ Финлянд, далайгаар Дани, Герман, Польш, Оросын холбооны улс, Латви, Литв, Эстон улстай хиллэдэг. 1995 онд Европын холбоонд, 2024 онд НАТО-д гишүүнээр элссэн. Дэлхийд алдартай Нобелийн шагналын үндэслэгчдийн эх орон. Нийслэл Стокгольм хот. 2018 оны байдлаар хамгийн том хот 1 сая 6984 хүн амтай Мэларын нуур болон Балтийн тэнгисийн эрэг дээр байрладаг 13 дугаар зуунаас эхлэн тус улсын эдийн засгийн төв болсон хот юм а. Нийслэл хот Шведийн хааны ордон засгийн газар байрладаг. За, энэ хот буюу Шведийн Стокгольм хотноо Флеминг Холл аренад Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын 16 дахь удаагийн тэмцээн 2026 оны 6 дугаар сарын 13, 14-ний өдрүүдэд боллоо. Энэ удаагийн тэмцээний нээлтийн ёслолын ажиллагаанд Монгол улсаас Шведийн хаант улсад суугаа элчин сайд Мөнхөлзий, Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн холбооны тэргүүн Эрдэнэбаяр, элчин сайдын яамны консул Баянсүрэн, тэмцээний ерөнхий зохион байгуулагч Шведийн Од сагсан бөмбөгийн клубын тэргүүн Маргад, олон улсын хэмжээний мастер алдарт сагсчин Бадрал, сагсан бөмбөгийн алдарт тамирчин дасгалжуулагч Дашдорж зэргүүдээ хүндэт зочид нээлтийн ажиллагаанд хүрэлцэн иржээ. Шведийн вант улс байгаа энэ Од клубийнхэн бол одоо 3 4 дахь удаагаа тэмцээн зохион байгуулж байгаа. Тэгээ харьцангуй их туршлагатай, их сайхан зохион байгуулж байна. А дээр нь бол сагсан бөмбөг сонирхогчдын хүрээ бол их нэмэгдсэн. Манай залуучуудын аварга шалгаруулах тэмцээн бол бүр өргөн хүрээтэй болдог. А дунд нь 3 эсрэг 3 явж байгаа, ахмад явж байгаа, эмэгтэй явж байгаа, 30-аас 33 насныхаа явж байгаа гээд маш олон төрлөөр Европын сагсан бөмбөгч залуучууд, монголчууд өрсөлдөж байгаа. Тэр утгаараа бол үнэхээр гоё юм. А тэгээд би бол Германы Берлин хотын цог клубээс тоглодог. Тэгээ манай клубын 15 жилээ энэ жил болж байгаа. Тэгээ тэр утгаараа бид нар клуб үүсгэн байгуулсан манай Эрдэнэцогт ах, түүний гэр бүл хавцын эгч энэ тэрт Европын сагсан бөмбөгийн салбар зүйл болон манай клубийнхэн хүндэтгэл үзүүлээ их гоё байна. Европ дахь ахмад сагсан бөмбөгчдийн тэмцээн 16 дахь удаагаа яг явагдаж байна. Манай Стокгольм хотод 2 дахь удаагаа 2017 онд манай Од спорт бас ерөнхий зохион байгуулагчаар нь ажиллаж исэн. А энэ жил дахиад Од клуб маань ерөнхий зохион байгуулагчаар болон Шведийн бусад сагсан бөмбөгийн клубүүд маань сагсан бөмбөг тоглодог, сонирхдог бүх хүмүүсийн маань дэмжлэгээр тамирчдын маань одоо хандив туслах ингээ бүгдээрээ энэ сайхан тэмцээнийг зохион байгуулах одоо боломжийг бий болгоод ингээд явж байна. Тэгээ олон 6 орноос орны баг, а дээрэс нь бусад орнуудаас бас тамирчид бусад орнуудынхаа багтай нэгдэж бас ингэж орж байгаагаар их онцлогтой. А манай энэ удаагийн тэмцээн ба бүх одын тэмцээн гэж ахмад тамирчдад бас хүндэтгэл үзүүлж дурсамж бүтээх зорилгоор хийж байгаагаараа бас нэлээд онцлогтой тэмцээн болж байгаа тийм. А тэгээд манай Од спорт клуб байна маань хүүхдүүд бас ширээний шүүгчдээр тусалж байна. Одоо Туркээс манай Монгол улсын сагсан бөмбөгийн холбооны шүүгч Гомб маань ирээд бас туслаад ингэж шүүж ингээд маш өргөн дэлгэр сайхан болж байна. Европ тивд ажиллаж амьдарч байгаа монголчуудаас бүрдсэн багууд орон орноос ирж энэ удаагийн тэмцээнд ур чадвараа сорив өрсөлдлөө. Австри улсын MGL Graz баг энэ удаагийн тэмцээнд нэмэлт 49 насны ангилалд оролцохоор хүрэлцэн ирсэн бол холбооны бүгд найрамдах Герман улсаас ирсэн Мон Бавар баг энэ насны ангилалд мөн ур чадвараа сорилоо. Харин эрэгтэйчүүдийн 48 нэмэлт насны ангилалд Германы Момберг клуб оролцсон. Германы Момберг клубийн хувьд өмнө энэ тэмцээнээс хоёр удаа хүрэл медаль, хоёр удаа мөнгөн медаль, 11 удаа тэргүүн байрт шалгарч байсан юм а. Мөн холбооны бүгд найрамдах Герман улсын Берлин хотын цог клубийн энэ удаагийн тэмцээнд 3 насны ангилалд багтаа хүрэлцэн ирж ур чадвараа сорилоо. 5 хүрэл 3 мөнгө 3 удаагийн алтан медаль хүртэж байсан цог клубын тамирчдын хувьд энэ удаа хамгийн хүчтэй баг нь 38 нэмэлт насны ангилалд эмэгтэй багаа бүрдүүлсэн байна. Тэмцээнд Их Британи, Умард Ирландын нэгдсэн Вант улсаас 5 баг хүрэлцэн ирсэн байна. Мон Брит клубын тамирчдын хувьд өмнө нь. Европын ахмад сагсан бөмбөгчдийн тэмцээнд амжилттай оролцож насны ангилал төсвүүдээ медаль хүртэж байсан шилдэг багт зүй ёсоор тооцогддог. За, энэ удаагийн тэмцээнд мөн Франц улсаас Гэргэ багийн эрэгтэй тамирчид хүрэлцэн ирсэн. Өмнө нь тэд энэ тэмцээнээс 5 үүрэл 4 мөн 3 алтан медалийг хүртэж байсан амжилттай. Тэмцээний нээлтийн ажиллагаанд Франц улсаас хүрэлцэн ирсэн Дархан Юнайтед багийнхан мөн жагссан байна. Энэ удаагийн Европ дахь монголчуудын мастер ангиллын тэмцээнд Чех улсын Андууд баг хүрэлцэн ирлээ. Андууд багийнхан 2023 онд дөрөвдүгээр байр, 2025 онд хүрэл медалийг хүртэж байсан юм а. Мөн Чех улсын Хөх Монгол багийн тамирчид 38 нэмэх насны ангилалд эмэгтэй багтайгаа хүрэлцэн ирсэн байна. Тэмцээнийг зохион байгуулж байгаа Швед дахь монголчуудын таван баг энэ удаагийн тэмцээнд оролцлоо. Энэ жил анх удаа зохиогдсон 30-аас 33 насны ангилалд Европ дахь монголчуудын тэмцээнд тэргүүн байр шалгарсан Б Боллерс баг мөн түүнчлэн Европ дахь мастеруудын ангиллын тэмцээнээс нэг хүрэл нэг мөнгө дөрвөн удаагийн аварга шалгарсан Хөлгүүд 1-2 баг, 48 нэмэх насны ангиллын Монстог баг, Европын энэ тэмцээнд нэг удаагийн мөнгө гурван удаагийн алтан медаль хүртэж байсан 38 нэмэх насны ангиллын тэмцээнийг зохион байгуулагч Од клубын баг, мөн түүнчлэн 49 нэмэх насны ангилалд Од клубын багийн тамирчид энэ удаагийн тэмцээнд хүрэлцэн ирж ур чадвараа сонирхохоор нээлтийн ажиллагаанд жагссан байлаа. Тэмцээн 5 насны ангиллаар зохиогдож 24 багийн 203 тамирчид спортын 3 танхимд ур чадвараа сорьсон юм а. Тэмцээний нээлтийн ажиллагааны үеэр холбооны Бүгд Найрамдах Герман улсын цог спорт клубыг үүсгэн байгуулагч бокс спортын мастер Эрдэнэцогт, цог спорт клубыг үүсгэн байгуулагч сагсан бөмбөгийн спортын мастер Лхагвацэмь, Польш улсын андууд багийг үүсгэн байгуулагч сагсан бөмбөгийн спортын мастер Батхэрэл нарт Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн холбоо болон Берлин хотын цог спорт клубээс хүндэтгэл үзүүллээ. Мөн энэ үеэр Берлин хотын цог клубын тамирчин Сайханчимэгт орчин цагийн биеийн тамир спорт үүсч өгсөний 100 жилийн ой медалийг гарт болгосон бол Шведийн Стокгольм хотын Од клубын тамирчин Ханчимэгт Монголын үндэсний олимпийн хорооны олимпийн алдар одон гар дуулан өгч хүндэтгэл үзүүллээ. Холбоо байгуулагдсанаас хойш таван тэмцээнийг зохион байгуулж байгаа. Тэр дундаа 2 жилийн өмнөөс өсвөр үеийн хүүхдүүдийн Европын аваргыг зохион байгуулж байгаа. Тэр дундаа энэ одоо Шведэд байдаг хүүхдүүд, Монгол, Европод, Берлинд байдаг хүүхдүүд маань өөрсдөө ингээд байнга лигийн тэмцээнд ороод ингээд шүүгч хийгээд ингээд сурчихсан ийм хүүхдүүд байдаг учраас эднэр маань бол аягүй сайн бэлтгэлтэй ерөөсөө бид нарын ажилд ингээд байнга туслаад явж байдаг. Маш сайн бэлтгэгдсэн ширээний шүүгч нар гарч ирж байгаа. Одоо энэ Шведийн энэ хүү маань гэхэд чинь 18-тай энд лиг шүүдэг хүн. Үнэхээр сайн гоё шүүдэг. Гомб маань юунаас Туркээс ирээд шүүж байна тийм ээ маш сайн шүүдэг. Тэгээд эндхийнхэн гадаад шүүгч нартай хамтраад ингээд тэмцээнээ маш сайхан зохион байгуулалттай чамбаа шүүгээд явж байгаа. Нээлтийн ажиллагааны үеэр Монголын сагсан бөмбөгийн лигт 90-ад оны үеэр хүчин зүтгэж явсан тэмцээний ерөнхий шүүгч спортын мастер Мөнхтайван Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн холбооны тэргүүн Эрдэнэбаярт рапорт өглөө. Энэ удаагийн тэмцээнийг Монголын сагсан бөмбөгийн холбооны улсын шүүгч, Турк улсын сагсан бөмбөгийн холбооны Б зэрэглэлийн шүүгч Гомб, Шведийн 2 дугаар дивизионы шүүгч Мөнхоргол, Европ дахь шүүгчид болох Ширив, Барис, Майкл, Давлет нар шүүн явуулсан юм а. Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын 16 дахь удаагийн тэмцээний нээлтийн ажиллагааны үеэр Европт ажиллаж амьдарч байгаа сагсан бөмбөгийн мастеруудын дунд бүх оддын тоглолтыг зохион байгуулсан нь үзэгчдийн анхаарлыг зүй ёсоор татлаа. Бүх оддын тоглолтод дасгалжуулагчаар нэг багт нь Монголын алдартай сагсан бөмбөгч олон улсын хэмжээний мастер Бадрал ажилласан бол нөгөө багт нь спортын мастер Лхагвацэнд дасгалжуулагчаар ажиллалаа. Эрэгтэй багийн бүрэлдэхүүнд спортын мастер Германы цог клуб хүчин зүтгэж байгаа алдартай дасгалжуулагч тамирчин Давтдорж, Францын Григэ багаас спортын мастер Бямба, Шведийн Элч багийн тамирчин Мөнхтайван, Английн Монбрит багийн тамирчин Эрдэнэ, Германы Момбер багийн тамирчин Эрдэнэбаяр, Германы Момбер багийн тамирчин Баттөмөр, Францын Григэ багийн тамирчин Отгонбаяр, Германы цог клубын тамирчин Мөнгөнболд, Шведийн Элч багийн Отгонбаатар, Шведийн Элч багийн Батбаяр нар эрэгтэй бүх оддын тоглолтод нэр дэвшиж тогложээ. Харин эмэгтэй багаас Монголын шилдэг сагсан бөмбөгч спортын мастер Шведийн од клубыг үүсгэн байгуулагч Гэрэлмаа, Польшийн Андууд багийн тамирчин спортын мастер Батгэрэл, Шведийн од клубын тамирчин спортын мастер Үнэршиг, Английн Монбрит багийн тамирчин спортын мастер Оюунцэцэг, Австрийн Кристалл багийн тоглогч спортын мастер Жижиг Болор Болормаа, Английн Мамбрит клубын Алтан цэцэг, Шведийн Од клубын Онотуул, Чехийн Хөх Монгол клубын тоглолцсон Замбага, Германы Цог клубын Батгэрэл, Английн Мамбрит клубын Уран цэцэг нар нөхөрсөг тоглолтыг хийлээ. Баруун чиглэлээр гараад өгсөн найрлагын довтолгоо дундаа шийдсэн довтолгоо оношлоо. Тооны харьцаа 9-6. Европын монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын тэмцээнийг зохион байгуулагч Од клубийнхэн өөрсдөө сайхан зохион байгууллаа. Бас амжилттай сайхан оролцож байна. Од клубынхаа тухай, тэмцээнийхээ талаар. За, сайн байцгаана уу. Тэмцээн маань хоёр дахь өдөртөө маш амжилттай сайн зохион байгуулагдаж байна. Тэмцээнд 6 улсын 24 баг оролцож, хур түлш шахуу самаа сорин маш амжилттай тэмцээн болж байна. Хамгийн анхны тэмцээнийг бид Андууд багийн болон одоо найз бидний үеийн найз нөхөд Польшд амьдардаг монголчууд маань зохиож энэ сайхан тэмцээнийг эхлүүлээд гурван орн орж исэн, нэг 20 хүн оролцсон ийм тэмцээн зохион байгуулаад цаашаа өргөжүүлсээр одоо ингээд 16 дахь тэмцээн маань 300 гаруй хүнтэй болоод их олон насны ангилал гараад их гоё болж байна. Тэгээ манай одоо Польш дахь одоо манай энэ андуудын баг бол ер нь бол энэ сагсан бөмбөгийн тэмцээнд бол жил бүр оролцож их амжилттай оролцож эрэгтэй баг маань одоо бас шонхрын баг алтан медаль авч ирсэн. А манай одоо андуудын эмэгтэй баг маань миний хэдэн найз бүсгүйчүүд бүгд тамирчид маань энэ тэмцээний одоо эмэгтэй ахмад тамирчдын ангилалд бол одоо 7 8 удаа түрүүлж ийм сайхан одоо амжилт гаргаж ирсэн. А одоо бол яг хав тэ мөнгө хүрлийг авсаар ноднингийн одоо тэмцээнд мөнгийг авсан. Ингээд амжилттай оролцоод явж байгаа. Энэхүү Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын 16 дахь тэмцээнд Англи улс, Франц улс, Холбооны Бүгд Найрамдах Герман улс, Чех улс, Швед улс, Польш, Австри улсаас ирсэн монголчуудын төлөөлөл болсон багийн 24 багийн тамирчид 3 спорт танхимд тойргийн журмаар ур чадвараа өрсөлдөж аваргуудаа тодрууллаа. Тэд 38 нэмэх, 48 нэмэх, 40 нэмэх, 49 нэмэх, 56 нэмэх насны ангилалд ур чадвараа сорин тойргийн журмаар тоглож аваргуудаа тодруулсан юм а. 5 насны ангиллаар зохиогдож 24 багийн 203 тамирчид өрсөлдсөн тэмцээний дүн гарахад 40 нэмэх насны ангилалд 7 багийн тамирчид ур чадвараа сорин аваргаа тодруулсан юм а. 40 нэмэх насны ангилалд тэргүүн барьж шалгарсан багийн шагналыг энэ тэмцээнийг зохион байгуулсан Од багийн тамирчид гардуулан өгсөн нь үзэгчдийн анхаарлыг зүй ёсоор татсан юм а. Тэргүүлсэн багт зохион байгуулсан баг шагналыг гардуулан өглөө. 40 нэмэх насны ангиллаас 7 багаас хүрэл медалийг Стокгольм хүлгүүд баг, мөнгөн медалийг Францаас ирсэн Дархан Юнайтед баг, алтан медалийг Чехээс ирсэн Андууд багийн тамирчид хүртлээ. Монгол улсын Дархуу уул аймагт сагс тоглож исэн олон сайхан залуучууд Европын орон орноос цугласан байна. Тэгээ бид нар бол ингээд Дархуу хотын унагуу хүүхдүүд тэгээ бүгдөөрээ өөр өөр сургуулийн, өөр өөр хорооллын, өөр өөр онд төгссөн ийм хүүхдүүд байгаа. Тэгээ бид нар тохиолдлоор ч гэх юм уу те, хувь тавилангаар ч гэх юм уу Европод бүгд амьдардаг болж таарад тэгээ ингээ Европод зохиогдож байгаа сүүлийн 10-аад жилийн тэмцээнүүдэд бүгд өөр өөр хот улсаас нэгдэж тоглодог байгаа. Энэ нь мэдээж маш хэцүү бид нарт те, одоо нэгдэж нийлсэн бэлтгэл энэ тэр бол бараг хийдэггүй шахуу гэж ойлгож болно. Тэгээд ер нь одоо ингээ унаган хүүхэд байхдаа тоглож исэн тэр арга барилаараа нийлээл тоглодог гэсэн үг. Тийм. Тэгэхээр манай баг бол одоо сүүлийн бараг 4-5 жил финалд байгаа х ми буруу санаагүй бол тийм. 3 2 1 дарга. Гэргээ баг маань хэзээ байгуулагдав бүрэлдэхүүний талаар. За, манай гэргээ холбоо 2013 оноос хойш 13 дахь жилдээ энэ Европын аварга шалгаруулах тэмцээнд оролцож байна. Одоо энэ чинь 16 дахь тэмцээн гэдэг чинь тэр үед бараг 3 4 дахь тэмцээн л байсан юм шиг. Тэгээ олон жил оролцоод бас амжилт бүтээл бас ариунтай бас тодорхой хэмжээнд бол Европ дотроо бас ингээд үнэлэгдээд явж байгаа ийм баг хамт олон байна. Тэгээ тал талаас одоо бидний насныхан энэ тэмцээнд ач холбогдол өгөөд энэ бол одоо бидний хувьд бол нэг жилд нэг цугладаг одоо сэтгэлийн цэнгэл эдэлдэг сайхан нэг талаараа баяр юм да. Энэ жил миний 56 нас ирээгүй учраас би залуучуудтайгаа хамт тоглож байгаа. Би бол 56 нэмэх насандаа бол манайх чинь бол алтан хүрэл медальтай залуучуудтайгаа би бас мөнгө хүрэл медальтай Европын аваргадаа бол 10 жил тасралтгүй оролцож байна. Тэгээ сүүлийн тэмцээн энэ жил тэмцээнд. Нас ирээгүй учраас залуучуудтайгаа нэг туршлага хуваалцаад ч юм уу те залуучуудаа дэмдэн болохын тулд энэ тэдтэйгээ хамт ирчээд сайхан байна, сайхан байна. Бидний ёстой жинхэнэ энэ чинь жилдээ нэг болоо те баяр жаргалаа хуваалцаад анд нөхдөйгөө уулзаал те энэ чинь нэг сайхан кайф аваад сайхан дурсамж бүтээгээд явдаг да. Энэндээ бид нар айгу таатай байдаг. Мөн нэмэх 38 насны эмэгтэйчүүдийн ангилалд Берлиний цог клуб 3 дугаар байрт шалгарсан байна. За 2 дугаар байрт Англиас ирсэн Мон Брит нэг баг, алтан медалийг тэмцээнийг зохион байгуулсан Стокгольмын Од багийн тамирчид хүртсэн юм а. За тэмцээн уралдааныг зохион байгуулахад өөрөө тоглож байна. Дээр нь нарийн бичгийн дарга хийж байна. Шүүгчдийн бүрэлдэхүүнтэй хамтарч ажиллаж байна. Багийн ахлагчийн хувьд энэ удаагийн тэмцээний зохион байгуулалтын талаар Од клубын өсвөр залуучууд бүгдөөрөө л одоо оролцож байна да. Тийм, манай одоо Од вэдийн бүхэл нөгөө төвшний үе шатны тамирчид оролцож байгаа. Тэмцээн маань ерөнхийдөө 2 өдөр амжилттай явагдаад дөнгөж эхнээсээ гарч байгаа. Тийм, багууд одоо аваргын алтан медалуудаа аваад эхнээсээ маш их баярлцгааж байгаа шиг байна. Тэгээ энэ удаагийн тэмцээнийг дэмжиж оролцсон Шведийнхаа бүх сагсан бөмбөгчдөд оролцож байгаа бүх тамирчид болон манай одоо байгууллагууд мөн маш их ивээн тэтгэж өргөнөөр аягүй сайхан дэмжиж оролцож байгаа, тийм. А тэгээ Од баг маань ерөнхий зохион байгуулагчаар ажиллаж байгаа. Тэгээ манай бүх багийн бүх бүсгүйчүүд, за бусад Шведийн багууд маань бүгдээрээ ажлуудаа хариуцж аваад бүр эрвийх тэрвийхээрээ сэтгэл гаргаж маш сайхан ажиллаж байна. Тэгээ бусад багуудаас бид нар тэмцээн сайхан болж байна гэсэн маш их өндөр сэтгэгдлүүд авч байгаа. Тэр маань бид нарыг бас их улам их баярлуулж байгаа. Тийм. За манай Од клубын 10 гаруй жилийн одоо түүхтэй клубын маань эв нэгдэл, хамгийн гол нь эв нэгдэл. Тэгээ зохион байгуулалтын асуудал одоо энэ олон жилд бид нар маш сайхан авч явсан гэж бодож байна. Одоо түүний үр дүнд бид нар ийм сайхан амжилттай яваа гэж үзэж байна. Баярлалаа. За таны хувьд олон жил тоглолоо, олон насны ангилалд тоглолоо. Энэ жилийн тэмцээнд оролцлоо. Танай багийн амжилтын нууц эргээд одоо энэ өсвөр залуучууд хойч үеийнхэн чинь ир тоглож байна. Бас баяр хүргэмээр байна. Бас доод үеийнхэн чинь алт авлаа энэ талаар. За баярлалаа. Манай Од багийн хамт олон 12 оноос хойш 14 дахь жилдээ амжилттай сайхан тоглож ирлээ. Бидний хойч үе болсон манай Од хоёр багийн охидууд маань одоо амжилттай сайхан оролцож алтан медаль авлаа. Ингээд манай баг мөн амжилттай тоглож мөнгөн медаль авсан. Бид нар 14 жил бие биенийхээ эв нэгдлийн дор энэ их сайхан амжилтыг гаргаж чадлаа гэж бодож байна. Баг хамт олондоо баярлалаа. Оролцож байгаа бүх Европоос ирсэн багийнхаа тамирчдад баярлалаа. Биеийн тамир мандацгаая. 48 нэмэх насны эрэгтэйчүүдийн тоглолтууд сонирхолтой өрсөлдөөнтэй болсон. Энэ насанд хүрэл медалийг Шведийн Стокгольмын Элч баг, мөнгөн медалийг Английн Монбрид, алтан медалийг Германы Монбер хүртлээ. Монбер багийн хувьд энэ тэмцээнд олон удаа түрүүлж байсан шилдэг баг юм а. За Шведийн Стокгольм хотноо болсон Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын тэмцээний 48 нэмэх ангилал аваргын алтан медаль авсан Монберог. Амжилт хүсье, баяр хүргэе. За Монбергийн маань олон жил тоглолоо. Тэмцээн уралдааны талаар, энэ удаагийн тэмцээний талаар. Энэ удаагийн тэмцээнд 5 баг манай ангилалд оролцлоо, тойрж тоглолоо. Дөрвөн удаа тоглоод ингээд аваргын алтан медалийг авлаа. А Момбер баг бол 1999 оноос одоо хамт тоглож эхэлсэн. Манай найз нар одоо яг үүсгэн байгуулагч манай Баттөмөр байна. Хоёр Баттөмөр маар байна. А манай Сами дараа нь 2006 оноос манай багт орж ирсэн. Ингээд бусдууд нь маань сүүлд ингээд 10 онуудаас нэмэгдээд явсан. Хамгийн түүхтэй баг байгаа. Момбер баг бол олон тоглогчтой байсан. Тэндээс одоо зарим нь сургуулаа төгсөөд ингээд ажил амьдралын шугамаар Америкт байна, Монголд ихэнх нь байна, тийм ээ. Одоо жишээлбэл манай спортын мастер Отгонжаргал байна. Хасын хүлгүүд багийн туслах дасгалжуулагч хийж байсан. Манай. Манай Баясал байна, спортын мастер нэгдүгээр сургуулийн, тийм, манайх тоглож байсан. Манай Норваа маань байна, Эрка маань Америкт байна. Ингээд маш олон хүмүүс байж байгаа. Бас Ижил Болд гээд одоо бид нартай тоглож байсан бас соён багийнхан маань одоо хүмүүс маань бас ихэнх нь Монголд байна, тийм ээ. Ингээд яриад байвал түүх бол маш их байгаа. Мамбергээ алтан медаль авсан багийн нэрийг өгсөн багийн гол хүмүүсийн нэгтэй уулзаж байна. Яг энэ нэрийг яагаад өгөв, хэзээ өгөв? 2003 онд бид нар чинь нэг өөрсдөө юу тэмцээн зохион байгуулах гээд. Тэгээд багтаа ч нэр өгөх ёстой байна, тэмцээнээ ч нэрлэх ёстой байна гээд ярьж байсан. Тэгээд би монголчууд Берлин гээд Момберг нэр өгье гээд санал болгосон юм. Тэгээ хамгийн гол нь тэр үед чинь Монтой багууд ерөөсөө байгаагүй. Одоо бол аягүй их болчихсон л доо, Монстог гээл дөнгөж сая ч гэсэн те зөндөө багууд орж. Тэгээд намайг зогсоосон байж магадгүй өнөөдөр энэ чи цог. Олон баг тамирчид олон улсаас ирлээ. Тэгээд нээлттэй ажиллагаа энэ жилийн одоо 16 дахь Европ ахмад сагсан бөмбөгчдийн тэмцээн их сонирхолтой боллоо миний хувьд. Яг тэгэхээр нээлттэй ажиллагаан дээр одоо яг өчигдөр шиг тийм үйл ажиллагаа ерөөсөө харагдаагүй. Өөр хэдэн жил өчигдөр бол их онцгой байлаа миний хувьд. Тийм болохоор их надад их сэтгэл өндөр байгаа. За, Европын мастеруудын тэмцээний хамгийн хүчтэй өрсөлдөгч болох Момбер багийнхны өмсгөл хувцас үнэхээр л одоо Мон гэдгээрээ Монгол гэдгээрээ бахарж өгсөн олон сайхан юмны анхдагч болсон байна. Тэмцээнд оролцсон багийн тамирчны хувьд одоо багийнхны андуудын талаар Германд бас ажиллаж байгаа, амьдарч байгаа, зав гаргаад тоглож байна. Эргээд энэ спортоор хичээсэн хүүхдүүд ч хүртэл маш сайхан Монголын ирээдүйн билээ хүүхдүүд. Энэ тал дээр таны бодлыг сонсъё. Момберийн одоо залуучуудын хүүхдүүд нь ч гэсэн одоо энэ Берлин хотод ийм сагсны секц дугуйлан ажиллуулад манай энэ хүүхдүүд залуу үеэ бас бэлдээ явж байгаа. Энэ нь одоо цаашдаа багууд нь олон болох байх гэж бодож байна. Тэгээд манай Момберийн хамт олонд бүгдэнд нь амжилт хүсье. Бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Баярлалаа. Момбер! Окей. За, Элчоогийнхан маань хэдэн насны ангилд орж хэдэн тоглолтуудыг хийв, тэмцээн ямар болж байна? Ер нь энэ мастер ангиллын тэмцээн гэлгүй тэмцээн уралдаанд хэр оролцдог вэ? Манай Элчоог байгуулагдаад одоо 8 жил болж байгаа. Тэгээд одоо энэ 17 онд анх бас Шведийн Стокгольмд тэмцээн зохиож ирсэн. Одоо 9 жилийн дараа хоёр дахь зохион байгуулж байгаа. 9 жилийн хугацаанд бол манайх нэг алт 8 мөнгөтэй. Нэг баг гэдэг чинь нэг хамт олон, тэгээ нэг чиглэлийн төлөө бүгд нэг хамтдаа байдаг учраас тэгээ багийнхаа ахлагчийн үг бол суу тоглол гэл нэг хамт олон шиг байна да, нэг хүн шиг гэх юм уу. Энд ирээд нэгдээд нэг зорилготой нэг хамт олон болохоор бас их гоё байдаг л даа. Манай багийн ангилалд бол Германы баг хүчтэй байлаа. Манайх тэднийтэй өгөө аваатай сайхан тоглолоо. Тэмцээн бас сайхан боллоо. Тэмцээний төвийн тоглогчдоо нэлээд мөргөлдлөө, түлхэлцлээ. Ялах нь яллаа, ялагдах нь яллагдлаа, оноо авлаа, шидлээ 9 шидэлээ болж байгаа. Энэ сагсны яг тоглолтуудынхаа талаар багийнхаа найзууд өрсөлдөгчдийнхаа талаар энэ тэмцээний талаар таны бодлыг товчхон сонсвол. Тэмцээн маш гоё болж байна. Австри энэ Европт амьдарч байгаа бүх монголчууд маань бүгд нэгдэж мастер ангилалтай тэмцээнд оролцож байгаа. Багийнхаа хамт олонтойгоо ингээд 9 жил уггүй явж байна. Ялагдал, хожил бүгдэнтэй цуг л явлаа. Бүх ирж байгаа энэ нийт тамирчдаа ч гэсэн баяр хүргэе. Багийн дотоод уран зохиол манай багийнхан маань одоохондоо энэ Стокгольмд байгаа. Би бол нэг Стокгольмоос 350 км-т амьдарч байгаа. За боломжаараа нэг хүрч ирж нэг хааяа бэлтгэл хийнэ. А өөрийнхөө амьдарч байгаа газараа бас бэлтгэлээ хийнэ багийнхантайгаа. Тэгээд л өөр хотоос ирж оролцож байгаа даа баг. Сүүлийн 5 жил л энэ өөр газар амьдарч байна. Би өөрөө Налайхын Улаанбаатар хотын Налайх дүүргийн харьяатай. Налайх дүүргээс Швед улсад ирээд 2005 оноос хойш Шведэд амьдраад ингээд сагсан бөмбөгийн спортоор хичээллээд баг хамт олонтойгоо сайхан нөхөрлөөд явж байна. Сагсан бөмбөг тоглох өөрөө сонирхолтой хоббитой. Өөрөө тэгээ гүйж хараа тоглохоор гоё байдаг юм аа. Тэрнээсээ гоё кайф аваад явдгийг. Тэгээд Дорнод аймагт байгаа найз нөхөд болон ээж аав хамт олондоо бүгдэнд нь баярын мэнд хүргэе дээ. Нэмэлт 49 насны ангилал тэмцээн сонирхолтой өрсөлдөөнтэй өрнөж, энэ насны ангилалд хүрэл медалийг Францаас ирсэн Григэ баг хүртсэн байна. Харин мөнгөн медалийг Стокгольмын Од баг хүртэж, алтан медалийг Берлиний Цог баг хүртснээр алт мөнгө хүрэл медалийн эзэд тодорчээ. Өнөөдөр бас баяртай өдөр, Швед улс зохиогдож байгаа 16 дахь удаагийн тэмцээнд Берлин хотын цог клуб маань 16 дахь удаагаа оролцож байгаа. Тэгээ манай энэ өнөөдрийн эмэгтэйчүүдийн алтан медаль бас 5 дахь алтан медаль нь байлаа. Тэгээ нийт тамирчдад бас баяртай байна. Хүчтэй баг хашир туршлагатай мастеруудыг хожсныг харлаа. Баг чинь яг хойно бүтнээрээ зогсож байна, алтан медаль авлаа. Энэ мөчид бас үзэгчдэдээ хандаа, телевиз үзэгчдэдээ хандаад юу гэж хэлэхээр вэ? За, юуны түрүү энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа Стокгольм хотын хамт олондоо маш их баярлалаа. Энэ тэмцээн үнэхээр сайхан болж байна. Тэгээд манайхны хувьд болохоор яг үнэнийг хэлэхэд мастер нэг ч байхгүй, шинэхэн суралцсан тийм хүмүүсийг дандаа багтаа авч сургаж авчдаг, тоглуулдаг тийм онцлогтой байгаа. Тэгээд энэ удаан хугацаанд бид нар дандаа хамтран тоглосных энэ олон мастеруудыг хожиж одоо мастерын энтэй хожил гаргасандаа бид нар баяртай байна. Энэ удаагийнх бол ноднингийнх, энэ жилийнхээ хоёр удаагийн аварга болж байгаа тийм тохиолдол байгаа. Өмнө нь зөндөө байсан. Тэгэхдээ энэ жилдээ ингээд яг сүүлийн хоёр бол тэр байгаа. Яг эднийхийг хожоод хоёр удаа аварга болсон. Тий. Тийм болохоор миний хувьд бол маш их баяртай байна. Тэгээ багийнхаа хамт олонд бүгдээрэнд нь баярлалаа. Дандаа ирж бүгдээрээ бэлтгэлдээ ирдэгт нь маш их талархаж байна. Тэгээгүй бол бид нар энэ амжилтыг гаргаж үнэхээр чадахгүй байсан шүү дээ, тийм ээ. Зохион байгуулалт сайтай, ер нь сайхан болж өнгөрлөө. Манай Ахмадын жил бүрийн тэмцээн ерөнхийдөө аягүй сайхан эвсэг, эв найрамдалтай, ингээд бие биенийгээ хүсэн хүлээж уулздаг, хүсэн хүлээсэн тэмцээн болдог. Энэ жил бид нар баг бүрэлдэхүүний тухайд жоохон дутмаг ирсэн ч гэсэн хүрэл медалийн эзэн болсондоо маш их баяртай байна. За, багийн бүрэлдэхүүн хаанаас ирчэв? Манай багийн энэ жил Австриас хоёр мастер маань орсон. Польш улсаас Батгэрэл мастер маань орлоо. ингээд бид нар Францаасаа ингээд багийн тоогоо нэмж тэмцээнийхээ чанарыг өндөржүүлэхийн тулд нэгэн баг болж ингэж энэ тэмцээнд оролцсон. Үнэхээр сайхан дурсамжтай мөчүүдийг бүтээлээ бид нар. Их сайхан байна. Хүрэл медаль хүртсэндээ маш их баяртай байна. Тэмцээний зохион байгуулалтын талаар. Тэмцээний зохион байгуулалт маш сайхан болж байна. Швед улсын Од клубын энэ тэмцээнийг зохион байгуулсан. Тэмцээний хамгийн ахмад нас буюу 56-аас дээш насны ангиллын тоглолтууд үргэлжилж, хүрэл медалийг Англиас ирсэн Мон Бритууд бүтэж, мөнгөн медалийг Шведийн элч, алтан медалийг Берлиний цог баг бүтлээ. Англиас Мон Брит багийнхан бүрэн бүрэлдэхүүнээрээ ирсэн. Амжилттай тоглож байна. Сагсан бөмбөгийн цаана эв нэгдэл байдгийг харуулж байна. Ямар насны бүрэлдэхүүнд хэдэн хүнтэй ирж оролцсон? Мон Брит баг маань олон жил үйл ажиллагаа явуулж байгаа. Сайхан залуучууд бас ихссэн байна. Тийм ээ. За, бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. Манай Мон Брит клуб 17 онд байгуулагдсанаас хойш 9 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулаад сагсан бөмбөг болон бусад спортоор хичээлээ явж байна. Энэ Европын уламжлалт сагсан бөмбөгийн ахмадын аварга шалгаруулах тэмцээнд Мон Брит клуб их ач холбогдол өгж оролцдог байгаа. Энэ удаагийн тэмцээнд манай Мон Брит клубээс 5 багт 38 тоглогч 50 гаруй нийт 20-од дэмжигчтэйгээ нийт 50 гаруй хүний бүрэлдэхүүнтэй өргөн бүрэлдэхүүнтэй оролцлоо. 19 оноос хойш хоёр эмэгтэй баг маань Европынхаа тэмцээнд бол байнгын орж байгаа, амжилттай яваа. Ер нь бол ингээд юу медальтай дандаа буцдаг. Тийм болохоор Монбретийн клуб бол одоо Монголын сагсан бөмбөгийн холбоо гэдэг шиг Монбрет клуб гэж нэг их том гэр бүл бий болсон. А энэ бидний ард өөрөө хүүхэд гэр бүл те ингэ тийм байгаа болохоор тэр чинь өшөө том, бүр том. Тэгээ бидний гаднаас одоо зөвхөн ахмадуудаас гадна бид нар бас залуучуудын багтай залуучуудынхаа багийн тэмцээнд явуулна. Тэгээд залуучуудад маань эрэгтэй одоогийн байдлаар эрэгтэй багууд байгаа залуучууд. А энэ жилийн 10 сард болох насан туршидтын тэмцээнээр эмэгтэй баг бүрдүүлээд явах одоо цаашдын нэг зорилго байгаа. Уурал Европ тивд ажиллаж амьдарч байгаа монголчууд маань ажиллаж сурахын зэрэгцээгээр спортоор хичээлэн эрүүл оюунлаг байхын тулд сагсан бөмбөгийн тэмцээн олон төрлийн тэмцээнүүдэд оролцдог. Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн холбооноос зохион байгуулсан 16 дахь удаагийн тэмцээн нүн шилдгүүдэд тодруулсан байгаа. Шилдэг тамирчдаар 38 нэмэх насны ангилалд эмэгтэйчүүдээс Од багийн Алимаа,. 49 нэмэх насны эмэгтэйчүүдээс цог клубын Нямцэцэг, 40 нэмэх насны эрэгтэй багуудаас шилдэг тоглогчоор Андууд багийн Анар, 48 нэмэх насны эрэгтэй багуудаас Момбер багийн довтлогч Баттөмөр, 56 нэмэх насны ангил буюу Ахмад тамирчдаас цог клубын Батзангай нар энэ удаагийн тэмцээний шилдэг тоглогчоор шалгарч шагналаа гартаа авсан юм а. Хүний хүмүүсийн хүч хөдөлмөрөөр зохион байгуулах гэж хичээсэн манай баг. Тэгээд шилдэг тоглогч авсандаа баяртай байна. Багийнхан гадах ба. Манай багийнхан ер нь их хичээж юусан бүгд л маш их сайн хичээсэн. Мэдээж багийнхныхаа хүч дэмжлэгээр тэд нар байхгүй байсан бол би мэдээж шилдэг тоглогч авч чадахгүй. Хамтарч тоглосон бол тулдаа л би шилдэг тоглогч авсан. Тийм багийнхандаа баярлж байгаа. Нэмэх 40 насны ангилалд тоглолоо. Тэгээ энэ жил анх удаа ахмадуудын тэмцээнд орлоо. Тэгээд амжилт гаргаж амжилттай оролцсондоо маш их баяртай. Тэгээд багийнхандаа маш их баярлалаа. Тэгээд бүгд маш сайн зүтгэж маш сайхан тоглолт амжилт гаргалаа. Тэгээд зохион маш гоё зохион байгуулсан тий Шведийн ах эгч нартай үнэхээр их баярлалаа. Тэмцээн сайхан боллоо. Тэгээд шилдэг авна гэсэн зөвхөн нэг хүний амжилт бол биш. Ард нь бол баг хамт бүтнээрээ байж байдаг. Яг би одоо авсан боловч энэ бол манай багийн бол цуг авсан амжилт гэж би бол харж байна. Багийнхаа тоглогчдын талаар тодруулаач. Оо манайх чинь тэгээд энэ удаа жоохон цөөхүүдээ ирлээ. Тэгэхдээ бас зорьсон юмдаа хүрлээ тэрэндээ л баярлж байна. Өрсөлдөгчд Өрсөлдөгчдөр тэгээд угаасаа хуучин хэвээрээ тэгээд хүчтэй хэвээрээ тэгээд тийм байлаа. Тэгээд энэ удаа бид нар бас хожлоо. Тэрнээс биш манай өрсөлдөгч нар муу гэж байдаггүй. Бүгд л сайн ерөөсөө тийм. Европ дахь монголчуудын эв нэгдлийн бэлэгдэл болсон монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын 16 дахь удаагийн тэмцээнийг Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн холбоо, Шведийн Стокгольм хотын Од клуб, Хүлгүүд клуб, Элч клубын хамт олон хамтран амжилттай зохион байгууллаа. Энэ удаагийн тэмцээнээс сурвалжлага нэвтрүүлэг бэлтгэхэд гүн туслалцаа үзүүлсэн Шведийн сагсан бөмбөгийн Од клубыг үүсгэн байгуулагч спортын мастер Гэрэлмаа, Австрийн Кристалл багийн тоглогч спортын мастер Болормаа, Шведийн Элч клубын тоглогч тэмцээний ерөнхий шүүгч спортын мастер Мөнхтайван, Од клубын тамирчин зохион байгуулагч Ганчимэг нартаа баярласан талархснаа илэрхийлж байна. Дэлхийн өнцөг булан бүрт монголчууд маань эрүүл оюунлаг байхын тулд спортоор хичээлж, цуглаж, тэмцээн уралдаанаа зохион байгуулж монголоороо бахархсаар байна. Үүний тод жишээ нь Шведийн Стокгольм хотноо болсон Европ дахь монголчуудын сагсан бөмбөгийн мастер ангиллын аварга шалгаруулах тэмцээн байлаа. За, энэ тэмцээнд Европын улсуудаас багаа байгуулж шилдэг тамирчид ур чадвараа сорин өрсөлдлөө. Энэ тэмцээнд оролцсон баг тамирчдын тойм нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ Шведийн Стокгольм хотоос сэтгүүлч Баярсайхан, найруулагч Төмөрсүх нар бэлтгэн хүргэлээ. Спорт мандбай монголчууд Манданбадраг..